Сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ шууд угаа харгын талаар зөвлөгөө мэдээлэл өгнө. Хамгийн түрүүнд та бүхэн өөртөө тохирсон хэмжээтэй өсөлтийн хувьд зөөлөн буюу хатууг нь өөрт нь тохируулан сойзоо сонгох хэрэгтэй. Нэгдүгээрт нүдэнд харагдаж байгаа гадаргуунаас угааж эхэлнэ. Сойзоо 45 градусын налуугатай дээрээс доош чиглэлээр угаана. Зүүн талын ирэмгээс баруун талын төгсгөл хүртэл мөн адил чиглэлээр угаана. Бага насны хүүхдийг мөн адил эргэлдүүлэх хөдөлгөөнөөр угаана. Доод талын шүднүүдийг мөн адил доороос нь дээш чиглэлтэй угаана. Үүний дараа дотор талыг сойзны хажуугийн үсээр дээрээс доош хөдөлгөөнөөр мөн адил угаана. Үүдэн хэсгийн 6 шүдийг сойзны арын хэсгээр дээрээс доош хөдөлгөөнөөр нэг бүрчлэн угаана. Доод хэсгийг мөн адил шүүрдэх хөдөлгөөнөөр доороос дээш чиглэлтэй угаана. Үүдэн 6 шүдийг сойзны босоо чиглэлээр барьж доороос дээш шүүрдэх хөдөлгөөнөөр нэг бүрчлэн угаана. Үүний дараа амаа том хангалтгаж байгаад араа шүднүүдийг зажилдаг талуудыг нааш цааш хөдөлгөөнөөр нэг бүрчлэн угаана. Урт уртаар татаж болохгүй. Анхаарал хандуулсанд баярлалаа.